За okay, өнөөдөр манай энэхүү 3 сарын 8-ны те эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ гайхалтай өдрийн одоо шоуны маань event тэтгэгчээр одоо манай Decordi wine ажиллаж байгаа. Манай Италийн одоо дарс байгаа. Тэгээ та бүхэн маань хэрвээ харж ирсэн бол бас бүх сүлжээ дэлгүүрүүдээр зарагддаг ийм гайхалтай дарс байгаа. Тэгээд манай өнөөдрийн event тэтгэгчээр ажиллаж байна. Итали дарсны гайхамшигт амт Decordi. Баярлалаа. Decordi-г хамт оллоо. Маш баярлалаа. За okay, өнөөдрийн болцоог эхлүүлэхэд бэлэн үү? Алив алгалт сонсъё тэхүү. Ямар гоё бэ? Энийг үр амар гоё шүү. Энийг үр жоохон боо. За okay, эхний оролцогчид бэлэн үү те хаа? За бэлэн гэж байна. За тэгээд бүгдээрээ халуун алгадчлаа. Оролцогчдоо ухтаа авцгаая. Вау. За. Яг наасан дээрээ соёо. За. За баярлалаа. Ой ой охин руу хамаг очи. Ямар амар бүрч байна гэж. Шоо шоо ингэсэн. Нэг нэг. За энэ мик шүү. За. Йоо ёо ямар амар урт хүмүүс. За гайхалтай. За бүгдээр хоёр оролцогчтой алгачих. За okay, энэ залуу маань ямар өндөр залуу, өндөр юм уу? Яг яагаад би намхаар гэдэг юм гэж. За okay, манай залуу маань гоё өөрсдийгөө танил өөрийгөө танилцуул өөрсдөө Өөрсдийгөө гэж. өөрийгөө танилцуул. Аа нэг найзтайгаа давхар танилцж байгаа юм гэж яах те. Okay. За. За бүгдэндээ орой минь хүргэе. Тэгээд энд сууж байгаа эмэгтэй болон энэ зааланд байгаа эмэгтэйчүүдээ Ой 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 минь зөвхөн хүргэе. эндээ өргөн. Заал руу бол чамд Бас ямар ч боломжоо шанс. тэлээд байгаа байхгүй тий бас юмыг яаж мэдэх вэ тий? Намайг Гам Баяр гэдэг 26 настай. Тэгээд Digital Concept гэдэг компанид дэлгүүр хөгжүүлэлтийн менежерээр ажилладаг. GS тийм ээ? Okay. GS 25. GS 25. Okay. За ямар нэгэн GS спонсор байхгүй шүү гэж. Энэ JS гэдэг нь хас чинь мэдээж тийм ээ. За okay, манай эмэгтэй өөрийгөө танилцуулъя. За сайн байцгаана уу? Бүгдэнд нь энд яг энэ зэрэлт сууж байгаа эмэгтэйчүүдэд бүгдэнд нь Мартин 8 нэмийн төргийа. Вау. Яг нэг өөрсдийн талын хүмүүсээ бэлтгэж аваад байна шүү дээ. За тэгээд намайг Хишгэ гэдэг. Одоогор яг одоо бол 21 настай. За тэгээд их цэцэг олон улсын их сургуульд эрх зүйч мэргэжлээр суралцдаг. За тэгээ оройн цагаар баримаа гэдэг айгу хөдөлгөөнтэй охин байгаа. Баярлалаа. Хөдөлгөөнтэй охин. Орой бити хөдлөө зүгээр орой ажил гэж яах. За okay, орой хөдөлгөөнтэй а бишээ sorry уучлаарай. Хөдөлгөөнтэй ажилладаг охин тийм ээ. За бор за бүр буруу болчихлоо уучлаарай. Зүгээр ер нь бол за okay, манай залуу яг хин гэж дуудах уу? Гам Баяр. Гам Гамбайрал гэж дуудах уу? Бүтэн Гамбаа гэж Гамбаа болохгүй. биш үү? Болно болно. За гамба. Гамбаа тий. За Гамбагийн давуу тал юу вэ те? Өнөөдөр яагаад энэ одоо үзэсгэлэнтэй эмэгтэй өөрийг чинь сонгох хэрэгтэй вэ те? Мартин 8-наар чамайг сонгох хэрэгтэй юм тий. Ер нь би хүмүүжил сайтай. Токсихдохгүй. Тэгээд халамжтай. Гоё хоол хийн. Тэ. Токсихдохгүй. Хүмүүжил нь ойлгоно. Ямарваа нэг юм дээр тэгж одоо хардаадахгүй ч юм уу. Аа. Гэж яахгүй юу гэж. Амьдралын ухаан ер нь хэр сайн бэ те? Ухаантай штэ. 26 наслахад юу эсийг үзэх вэ? За ямар их юм үзсэн юм асуу гэж яах. Яг 30 үрцэн юм шиг ярьж ч те. Өөр. Өөр давуу тал байна уу? Ер нь спортлог. Тийм би сноубордоор голгодог, Вау. сагсан бөмбөг тоглох дуртай, хичээлдэг. За okay, гайхалтай. Манай эмэгтэй Юу гэж асуулаа? Давуу өөрийнхөө тал. давуу талаа. Аа. Одоо альнаас нь эхэлж ярьд юм лээ те. Аа энэ хүнтэй айгу төстэй ер нь бол айгу зөөлөн юм болгон дээр ер нь ойлгодог. Бас амар гоё хоол идэг. Вау. Тэгээ манай найзууд гэрчлэнэ. Найзууд нь байгаа юу? А нэг скандалсан 3. Та хэд ч нэг л найдваргүй л байна даа. Найз чинь та хэдийг бас скандалсан байх үү дээ. Пицца хатаас пицца авснаа. Найз нь хийсэн шүү дээ. Сэтгцэн шааж ах тий. Амттай бол идэг. Ер нь айгүй халамжтай. Тэгээ айгүй өөрийнхөөрөө. Надтай байхад бол тэр хүн зөвхөн тухтай байж болно өөрийнхөөрөө. Би ямар ч хүнийг ер нь ингээд ерөөсө шүүдгүй байгаагаар нь хүлээж авах. Яг миний сонирхол татах юм Би байна. усаач шүүдгүү гэд тий. Тэ. Окей, манай Ганбаяртай ер нь өнөөдөр ямар эмэгтэй байгаасаа гэж бодож байна хажуу талын эмэгтэйгээ те. Ер нь ямар эмэгтэй байгаасаа гэж төсөөлж орж ирсэн бэ? Төсөөлж. Ер нь байвал гоё Тий, тий. байвал гоё вэ те. Аа ер нь ийм гоё нэмсгэлдэг охтууд би дуртай. Тэгээд бас спортлог байвал дуртай. Спортлог байвал тий. Жишээ нь ямар спортоор Ямар нэгэн- Үгүй хамаагүй ямар нэгэн спортоор хичээлдэг одоо жоохон ийм илүүдэл чим мэдээж биш ч юм уу тий. Зөв зөв би спортоор хичээлдэг шүү. Сакс волейболын зэрэгтэй. Оо. Nice. Гайхалтай. өдий зэрэгтэй. Аа тий. Гурван зэрэгтэй тий. Саксофоны зэрэгтэй, өдий зэрэгтэй гэх юм ээ. За манай эмэгтэй ямар залуу байгаасаа гэж бодож байна те. Нэг амар бодсон юм бол байхгүй. Яг үндэ би энд нэг амар хүлээлтгүй орж ирсэн юм. Аа ер нь хүлээлтээ өндөр тавих амар дими юу тий. Тий, тий. Тэгээд зөв надаас өндөр л явах болно доо яг одоогийн байдлаар бол. Тий. Окей, ер нь өндрийн шалгуур нь тэгэхээр хийдэг гэсэн үг үү баг. Би өөрөө 68 байхгүй. Надаас 10 10 өндөр байхад 10 см өндөр байхад болно да. 78. За Айгүй. манай залуугийн өндөр нь хэд вэ те? 178. Вау. Хоёр ч юм болж бүтээд байгаа юм шүү тий. Йоо, чисээ зохиогоогүй үстэй те. Нөө метр барьж явсан хүүхэд байна уу гэж. 178 тийм ээ. За, окей. Ер нь хэдий X-тэй вэ те? Одоо өмнөх харилцаагаа эзэд дуусгасан бай. Хэдий X-тэй вэ? Мэдрэмжтэй гоё хоол хийдэг, спортлог залуу хэдий гэстэй вэ? 3x-тэй. Аа сарын өмнө сүүлийн харилцаа дуусгасан. Удаагүй те бас. Удаагүй. Яагаад дуусч вэ? Яг тийм яагаад гэдэх юм ер нь байхгүй. Зүгээр таарч тохирохгүй юм байна гэж хоорондоо ярилцаал тэгэл болсон. Тэгэхээр нэг сарын өмнө дууссан. Ер нь айгүй хурдан юм move on хийхэд айгүй амархан байсан гэсэн үг үү те. Ер нь хэр удсан харилцаа байсан. Удаагүй. Нэг сар мар болж байгаа л тэгэл ер нь болсон. Аа, сар болсон харилцаа нь Танилцаа, танилцаад хэд хэр удсан юм? Нэг сар гарan. Танилцаа сар гараа, үерхээ сар гараа. Зөвөр шууд үерхсэн юм уу те? Сайн байна уу үерхий? Амба гэ те. Сонирхолтой юм те. өөрөө ер нь юм саранд сард айгүй дуртай гоо. За нэг бүтэн сар Сая яваад нэг үзье, сар те. гарсан шүү дээ. Тэгэхэд ер нь яг юу хийжсэн бэ гэж. Хүслээ шивнэсэн гэж. Юу гэж? Ядаж 2 сар өрхүүлээд өгөөч. Сараас их байгаасай гэж. За хамгийн удаан харилцаа нь хизээ байсан юм бэ? Аа 2 жил байсан. Вау. Хэдэн настай даа вэ? 21 2-тай байхдаа. Тэр үед л яг 2 жил эргэжтэй тий. За манай эмэгтэйгийн үед хэдий экстэй юм бэ? Хэд гэж хэлвэл болох юм бол гэж бодлоо тагс. 2x. 2 X. Тий. Хэр удсан бэ? Өмнөх нь Аа 6 жилийн хугацаанд харилцаатай юу байжгаад тэгээд болоод жил болж байна. 6 жил. Тий. Тэгэхээр 14-тэйгөөсөө эхлээд 20-тойдоо дуусаад одоо 10 жилээс хойш Гүү 15 тагаас эхлээд 21-т одоо би яг 21 хүрэх 22 хүрч байгаа байхгүй юу? Аа. Тий. Аа за за окей. Тий. Ганц л хүн үтсэн юм уу? Насаа худлаа мэдээлсэн байх шүү хөндөө тий. За окей. Тэгэл ганц л X-тэй. 2x гэсэн. А хоёр дахь нь Тийм тэр нь өмнөх нь бүр жоохон таахгүй. Тэр нэг удаагүй. Чи ер нь энэ тоглоомд их эрт орсон нөхөр биш үү? тэгэхээр 15 тагаас өмнө нэг үерхчихсэн юм байна тий. Тий. Хэр удаан хугацаанд гэсэн 6 жил гэж байх тий. Би нэгдүгээр ангид ороод нэг залуу айгүй хөөрхөн харагдаад. Аа усыг сурхаас өмнө тэрийг сураалаа. Окей. Тэгэхээр ер нь бол нэг амар бас үерхлийн бас олон хүнтэй үерхэж үзээгүй байгаа юм тий. Одоо ороод Үзег өгөхтэй айгүй өргөн мэдлэгтэй. хаанаас тэр мэдлэгийг авав тий. 6 жилээс гэж. Би 6 жилээсээ За хамгийн сүүл хэзээ болцоонд явсан бэ манай эмэгтэй? нэг талаа морьсон юм а болцооноос. Яа. Чи мөрсөн юм уу тий? Би морьсон. Аа. Тэгвэл ээ гэж. Оны өмнө 12 сард юм байна нэг болцсон. Кино дундуур мөрөө гарцсан. Яагаад? Таалагдахгүйсэн. Порно кино үзээдсэн юм. А? Порно кино үзээдсэн. Яагаад? Үгүй, Аватар үзсэн. Тэгээ зүгээр тэр залуу үнэхээр нөө би угаасаа амар extrovert хүн дуртай хэрнээсээ хөгж нэг юм хит чалж байгаа юм дург байхгүй юу? Ааха. Тэр амар Кинон дундаар яриаш хагаадсан юм уу? үгүй зүгээр юу. Яа, энэ надад өгчгүй дээ гэж би гэж. Би төвтэй. Кинотой зэрэг яриаш Ер нь хагаад. өөрийгөө л яриадсэн гэсэн юм. Тийм, би төвтэй залуу байсан. Тийм, тэгээд машин дотор нөө байхдаа явж байхдаа кино театр руу явж байхдаа би мөрөө гэж бодож ирсэн угаасаа. Тэгээд Чи одоо яриа бодоогүй үстэй гэж. тэгээ кино театр нь кино театрт найзаагаа залгаадах гэж хэлж агаад хотлоо яриад манай гэрт ус алдчихлаа гэж мөрцөн. Намайг инээлгүүлж гин. Гайхалтай шинэ клип гарахаар л инээд байна, тийм ээ? За. Манайха ч айгу өвөрмөц инээдэг болоод ах юм а тий. Гэж инээдэх хүн байна. А гэж инээдэх хүмүүс ээ. Одоогийн байдлаар инээдний юм хоёр шинэ төрлийг бол нээж идэвхтэй байгаа. Тэгэхээр ер нь шууд өөдөөс нь хараад бол хэлж чадаагүй те бас ер нь шууд Тийм, чадаагүй би угаасаа хүний сэтгэлийг ер нь бодоод байдаг байхгүй юу. Тэгээ бодсон болохоор киног нь ер нь дунд хүртэл нь үзсэн. Тийм. Ааха. За за тэр залуу бодсон гэж бас бодсон бах уу те. Харин тийм маргааш баг 7 хоног руу юм бичсэн шүү дээ. Мориуснаа мэдэхгүй амар тийм. Үгүй ээ. Гэхдээ тэр залуу заяо амар сонин гэрт нь ус алдсан охин ингээд явлаа гэж яхад нь а тэгвэл хоёулаа хамт явъя гээгүй тэгээд нөгөө киногоо үзээ дуусгацсан юм. Ер нь хоёрын хий энд л асуудал байсан юм байна. Эсвэл чи яг ингээд кинон дондор инээгээд исэн юм уу? Тэр наваа нэг шат сэтгэлээс нь энийг инээлхийг өрөөсөн. Инээлгээгүй ашгүй дээ гэж байна. За манай залуу эмэгтэйгээс асуух асуулт байна уу? Ер нь энэ инээд хэр санагдаж байна те. Чамаг юм хэлэнгүү чинь ингэж инээгээд байвал ер нь төвчөж болох ууц байна уу те. Гой Би санагдаж. хөөрхөн баас тэ Гоё зүгээр. юм, хөөрхөн байна. Өө. Вау. Гайхалтай. Манай залуу өөрөө яаж инээдэг вэ? Бас яг ингэж инээдэг. Өнгө ижил, өнгө ижил адилхан. Ойролцоо. Гэт яг Хоёулаа хошин шог ч юм уу комеди үзнэ гэд. Тэгэл эвгүй л тий. Гэтэ яг тэ хүний л тэр чинь хүн яаж инээ нөө тэр хүний л асуудал шүү тийм тийм ээ. дээ. Гой хоолоо салгаад аюу гоё юм ийж те бас болж За байв. манай залуу гоё асуух асуулт энэ нээлттэй чөлөөтэй юу ч хамаагүй асууж байна. За. Ямар төрлийн залуу сонирхдаг вэ? Яг чам шиг. Окей. За бас тийм шүү дээ тий. Ямрын мдээгүй ээж шууд Тий. хийж хэлэхэр чинь болохгүй шүү дээ. За. Би ер нь надаа энэ ингээд шоу ер нь миний давуу тал юм санагдаад байгаа юм. Би нөгөө нэг хүнийг гадаад төрхөөр нэрсээ тодорхойлдог байхгүй юу? Зүгээр яг ингээд яриа хөрөө яг олон дунд бие яаж авч явж гин, найзуудтайгаа яаж ярьцж гин, ямар нэгэн асуудал гарлаа гэхэд тэр асуудлыг яаж шийдэж гин. Тэгээд тиймэрхүү залуу амар таалагддаг. Зүгээр яг мажиллаа гэхэд өсөж дэвжгийн донтой залуу надад амар таалагддаг. Яг намайг ингээд залхуураа суулаа гэхэд за хоёлаа ингээ хоёлаа тгий гэд амар тийм алсыг харсан амьдралын ухаантай залуу амар таалагддаг. Чамайг ингээ хөтлөөд аваа явчих тийм ээ. Тий. Гэтэ би ер нь Хөтөлцөө сайтай залуу. Тий, тий. За. Ер нь их амар ингээд базуулаад авахгүй, базаад авахгүй би харилцаана. Ер нь тийм хэрэгсээ. Гэт. Ер нь хоёулаа байж хахад л амьдрал сайхан тий. Тий. Ер нь амьдралын ухаантай байхад болчихно доо зүгээр тий. Би болгоно бусдын. Вау гайхалтай. Гайхалтай. Үнэхээр бас айгүй чамд айгүй гоё санал тавьж штэ тий. Ер нь бол чи өөрөө амьдралын ухаантай байхад л бусдын өөрөө болгочих юм байна. Манай эмэгтэйд түрүү асуулт байсан уу? Яг юм хэлэх чайхад нь би түрүү юм ярьсан уу? Гүү гүү. Аагүй юу. Намайг игдөрүүлж ин. Яа яа за вэ. Ер нь энэ инээ дээр би л инээ. Чи инээмээр үл хэлчих заяа. Би яг ингээд тунгийн таруулаа инээ гэдэг. За тэгээд ер нь тэгвэл одоо болцоо хийвэл жишээл манай залуу ямар хөө болцоо ер нь зохиож исэн бэ? Хамгийн гоё болцооноос болцооныхоо нэг тийм өдрийг яриач дгүү. Ямар болцоо байна? Сэтгэл тийм тод үлдсэн. Яг тийм болцоо хийж байгааг юм шиг байна. Одоо хийх үү? Хий. Тэг тэг гэж. За зөвшөөрөө шахах те. Хийвэл тэгвэл ямар болцоо хийх вэ? Юу гэж бодож чинь те бас Ер нь хамгийн гоё нь гэсэн шүү дээ. Эсвэл Тий, хамгийн хамгийн ихнийх нь гээгүй дээ. хамгийн гоё нь. Тийм. Ер нь яг ууланд алхвал илүү ярилцаад тэгээд нэг кофе уугаад ч юм уу тэгээд нэг нэг нэгээ сайн мэдээд Тэгж ахлах бол ер нь гоё юм болоо гэж бодож байна. Гэхдээ дулаархаар тий. Дулаархаар. За тэрнээс өмнө дулаараас өмнө нэг болцоо байна уу? Sky Resort орж олж, гулгаж олж. Би чам дээр гулгамаар байна гэж тий. Бордоор гулгаж байгаад над руу унаачаа. Окей, манай эмэгтэй ямархуу болцоо гоё гэж боддог вэ? Амар сайн уншсан юм шиг харилаа шүү дээ. Би бас нөгөө нэг ерөөс тийм болцоо гэж үзэж байгаагүй байхгүй юу. Тэгээд одоо хүртэл богд бол Sky Resort орж үзээгүй сүүлийн хүн би хаа. Оо. Тэгээд би сүүл хэдхэн хоногийн өмнө найсаа сайн найстай ярьж ирсэн. Миний ингээд хэрвээ одоо ингээд найзлуутай болвол ингээд хамгийн түрүүнд мөрөдөж байгаа зүйл бол гэтээ засаалгаас өмнө богд бол гараад тэгээд бас Sky Resort орё гэж мөрөдөж байгаа. Манай залуу бүр яг болчихжээ тий. Тэнгүүтлээ би бас ингээ гоё борцог хайрж өгнө. Йоо, ямар яасан хөөрх. Борцог хайраа за. Чинийхийг бас хайраа. Голуул аална. Голуул аална гэж яддаг юм шүү. Борцог хайраад, боо хайраад тий. Цастайд боо хайрах чи. Гоё агаарт. Манай залуу Ярсан борцог хайрах юм байна. Тэгээд цастайд. За за, ер нь манай залуу боорцонд хэр дуртай вэ тий. Тийм яагаад Боон дуртай. Гинт амар рандом хаанаас ч юм нэг боорцог гараад ирлээ тий. Дуртай. За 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 за. Окей. Тэгвэл та хоёр маань яг одоо тий энэ хугацаанд одоо яг манай залуу хэд X тэглээ? 3. 3. Эмэгтэй 2 X-тэй тий. Яг энэ хугацаанд яг дуртай байрлал олж амжсан уу? Амжсан гэж. Амжин шүү дээ 6 жилийн хооронд ч. Амжилтгүй байдیں۔ Үнийг одоо бити инэ гэж хэлэх хэцүү үчээ тий. Шоугоо явуулмаар байдаг тий. За За. За манай эмэгтэй шууд бэлэн байгаа юм шиг. Тий, бэлэн бол тий, бэлэн дуртай байрлалаа нэрлэж гэдэг. Би угаасаа нөгөө хоол хийдэг, гэр цэвэрлэх хэр ойлгомж айгүй ажилладаг. Тий, дээр. Дээрээ. Энийгээ дээрээ. Гүү. Боогод дээрээ. Аа ээж гэж дуудаа. Яг тэгж хэлдэг шүү дээ. Аа гайхалтай л. Гэтэ тэгээ эрэгтэй хүнийг тэгвэл чамтай удахгүй хаах шах тийм. Гүг угаасаа хилтэй ээжээ гэд. Йоо. Аа ээжээ. Өмнөх эксүүдийнх нь ээж нь үзчихэвэл. Аа гэтэ амар дарк юм орж ирлээ. Гэтэ энийг хийж болохгүй гэж. За манай залуу хэлье. Эйгүү дуртай байрлал гэсэн шүү дээ. Тий, ер нь ээжээ гэж дуудмаар байна. Чи ер нь ямар ч байрлал хийсэн чи энэ эмэгтэйг ээжээ гэж дуудах хэрэг гарна гэж. Араасаа гэж. За яаж чи минь нэгэд тий яг. За. Cow girl. Ер нь дээр. Үхэрчээ ээж байрлал. Cow mom гэдэг тийм ээ. Сайлчин ээж тий. Зэ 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 зэ. Ямар ч л байсан дээрээ юм байна. Тэгээд манай эмэгтэй дээрээ нааша цаашаа харах нь бол хамаагүй л үү тий. Тий хамаагүй баг. Гэхдээ боож бол чадахгүй мэн цаашаа харчвал тий бас. Өөрийгөө боц. Намайг өөрөө гэж дуудсан шаач. Заавал нэг юм дуудуулах хэрэгтэй. Манай залуу ер нь боож явсан уу, боолгуулж явсан уу тий? Боолгуулж л үзээгүй. Боож үзсэн. Үзсэн. Чи намаа боож чадахгүй зайлмаар гэ. Яа, боох боодог voice гэх шиг тий. Чи намаа боож гин үү тий гэдэг. Тэгж нэг нэг бооц аав ээж. Хоёул аав ээж болцсон хүүхдгүү тий. Нэг нь л аав, нэг нь ээж тий хүүхдээ байхгүй бол хоёр хүн хийгээш байгаа тий. Зэ гайхалтай. Та хоёр маань бас тэгвэл айгүй гоё нээлттэй байна баярлалаа тий. Гоё юм шиг байна тийм ээ. Гоё өмнөж байгаад баярлалаа тий. Тэгвэл ер нь юм шин юм тийм рол плей хийвэл юу ямар дүрд орё гэж боддог вэ тий? Ээж. Одоо би нэг аа болмоор байгаа гэж байна. За манай залуугаас эхлэе одоо. Ээжийн хүү. Оо! Ээжийн хүү гэж. Намайг хичээж гин. Хээ гэж. Зэ гайхалтай ээжийн хүү тий. Mama's boy. За манай Охины хувьд Эмэгтэйг Цагдаа ээж. цагдаа Цагдаа ээж тий. Чи яага авдарнаас хулгай хийсэн? Үнэ хэл. Аа. Бас ээжээ гэж дууд. Төхөө амар бод юм байгаа шүү дээ. Яа бас Цагдаа ээж тий. За энд сууж байгаа энэ юу одоо цэнгэр дэлгэцээр үзэн суугаа цагдаа ээж нар шүү дээ тий. Олон улсын тийм бас эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргье. Зя гайхалтай манай хоёр бас өвөрмөц байрлал гинэ. Гэтэ хин нэгний мөрөөдлийн ажлыг хийж байгаа хүн бай бас гоё юм тий. Нэг цагдаа ээж байгаа л хэлэхгүй тий тийм Монголд тийм. Зя Гайхалтай л. өөр та хоёр маань нэг нэгнээсээ асуухыг хүсэж байгаа юм байна уу? Мэдхийг хүсэж байгаа юм. За залуугаас асуулт байна уу? Аа, ер нь насны зөрүү хэд байвал зүгээр вэ? Дээшээ доошоо. Доошоо гэж. Доошоо нэг гэж хэрэгтэй. Надаа ах байвал илүү зүгээр. Угаасаа нөгөө арай илүү өөрөөсөө илүү потенциалтай хүнтэй хамт байх дуртай. Тэгээ чи өөрөөсөө ах уу нэг ээж нь олж болохгүй шүү. Зүгээр. Хойд ээж нь бол. За нас бол хамаагүй тий яг Нас бол хавь хамаагүй. окей. Зүр ах бах тусмаа сайн. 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 Аха. Бүр дээшээ ихтэй 30 мөч. Агүй эгүй тийм өвөө сонирхохгүй ш. Тэгэхээр чи Яа, тэгээ хэлчихэж байгаа юм уу гэж тий. Надад бол зүгээр л юм л да. Зя манай 30-тай настангууд сонсож байгаа хаа гэж. Энэ дунд манай 30-тай хүмүүс байна уу? За байвал одоо Яа, энд бүр энд байна. Өөрөө идтэй вэ? 29-тэй гэж яах вэ? Яг тэ тэр чинь. Зя. Айгуул нас уйлгүй дээ. Тийм, бас өвөрмөц тийм ээ. А ер нь хэмжээ чухал уу, skill чухал уу тийм манай эмэгтэйгээс сууж. Хэмжээ skill. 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 Тэр нь одоо жишээл ямар байх хэвээр. Skill-ийг одоо жишээл Skill тэй хүн гэж яг ямар ямар хүний хэлдэг юм бэ те? Охин болгоны хувьд бол өөр ах л та. Надад бол санаачлагтай. Тэгээ жоохон төрөмгий залуу илүү Төрөмгий. таалагддаг. Зөвхөн юунд л да, орондоо л да. Тэрнээс биш ингээл амар амьдрал дээр төрөмгийлээд байвал би бол аална. Гэхдээ тэгээд яаж төрөмгийлэх юм? Юу гэж байгаа юм бэ? Байр солихоо оронч төрөмгийлэх зүг шнөө юм биш үү? Тийм үү. За за. Наа мэдхгүйгээ дуучлаарай гэж. Би тийм төрөмгий залуу биш бол те. Аа тий. Зэ зэ зэ. Цагдаагийн ай май тавьж хийж мэй гэсэн. Санаар зэрэгтэй төрөмгий. За манай залууг үед. Аль нь байгаа вэ те? Ер нь хоёулаа чухал хаа. Юу лээ? Үгүй. Тэс юу асуулаа? Хэмжээ байгаа. Чамд яг аль нь байгаа вэ те? Хэмжээ, skill Хоёулаа л байгаа шүү дээ. хоёулаа байгаа те. Хоёулаа. Нуулгүй хэлэхэд яг чиний хамгийн сайн skill чи яг юу юм бэ те? Чи яг ямар skill? Гэж яах вэ? Эсвэл урт хуруутай юм уу те? Эсвэл тийм төрөмгий юм уу те? Ер нь төрөмгий шүү. Орондоо. Орондоо. Амьдрал дээр тийм ш. Аа. Гэтэ орондоо төрөмгийхээрээ яах ёстой юм бэ? Хурд гээцээ юм бэ? Яг яаж төрөмгийлэх юм бэ? Тийм адгуу залуу гэсэн үг үү те? 50 тавиач. Тийм төрөмгий шээс тээ. Одоо нөгөө хүн болгоны ярьж заншснаар нөгөө алгадах, боох, өсдөг чинь бол нормалны асуудал шүү дээ. Юу шаад юм бэ? Нормалны гэж юу гэж чи энэ эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр цэнгэр дэлгэц рүү харж байгаа алгадах, өсдөх, боох бол нормал зүйл гэж хэлж болохгүй. Sorry. Хүчирхийллийн шин чанартай юмдыг нормал шүү дээ. Би цагдаа ээж байхгүй юу? Зүгээр нормал нэ. Тий, яах юм? Яг хөө чиний хувьд тийм байж болно тий. Йоо энэ бяцхан зүрх минь дийлэх. Гэтэ зөвхөн орондоо. Аа тий. Орондоо хүчирхийлдэг эмэгтэйчүүдийн холбоог гараад ирэх гэдэг тий. Тэргүүн манай хүн шаард. Ээж гэж дуулж. За за та хоёр маань За окей. Тэгвэл манай хоёр маань нэг нэгээ тэрч үзэх үү? Зөвшөөрч байна уу? Эмэгтэй зөвшөөрөл болно. Угаасаа л тийм л тэг ших тий. За манай эмэгтэй зөвшөөрч байна уу тий? Төрөмгий хичээд чи яагаад байгаа юм бэ? Аа. Үгүй зүгээр би тэрвэрлэхгүй зүгээр боолгоолж болох уу? Бооц. Гой гой гой. Гой бадаг залуу байна. Гоё одог залуу. Улсын арслаа орхон Нэр баяр. чи юм блэ? Хишгэ. Гоё одог залуу нишгэ. За тэгвэл уршаа босгоо та хоёр маань тэрж үзье. За. За унаа. За 50 тэрж олоо шүү тийм ээ. Үнийг зоолон тарах үед гараас чинь хөдлөө хамтдаа байвал болох уу. За яг юуг нь үзэх чинь. Сая гүзээ байна уугүй хайл ингээ үзсэн шаач. Тэмтэрч үзсэн тийм. Бисээ гүзээ рүү явсан уу эсвэл өөр юм руу явсан сайн мэдэхгүй байна те яг юм ингээ шовторчих шиг боллоо нэг. Гүзээг нь боц. За төрсөн сэтгэл мэдрэмж. Сэрэл мэдрэмж хөдлөө залуу минь. Өнөр та нар те ямар байна те. Нөгөө нэг- Өөрийнх нь хувьд үнэр чухал гэсэн шүү те. Тий, гоё үнэртэй охин байна. Босч гин үү ер нь? Босхгүй. Босгүй л гэдэг юм да. Энэ нэг энэ их сэвтэй. Босгүй. Босгүй гэд. Айгуу шудраг шээс тий. Яг ийм хосоолоо хий гэж босгүй. Чи дараа нь тэгж байгаа на боова боолгуулва. Бос. гэж. За Манай эмэгтэйд ямар сэтгэл төрөв? Зүгээр амар гоё дудлаахан мэдрэмж төрлөө. Янз бүрийн үнэр үнэртэйгүй зүгээр гоё л. гоё л. Аха. За ингээд хоёр хэрвээ ингээ матч боллоо гэж зүгээр төсөөлөе л та тий ба тий. Тэгээ хийх гэсэн чинь босгүй гэдэг чи ямар арга хэмжээ авах вэ? Тэ нэр ямар арга хэмжээ авах вэ те? Угаасаа босно. Хараад Тэгсэн чинь нөгөөдг нь угаасаа босгүй гэж шаараа. Яах вэ? Би бас сая дөрөвсөөс зүгээр босно гэдэг үгийг хэлүүлэх гэж бол зөндөө л үзлээ. Өөрөөсөө хэлэхгүй байгаа даа байхгүй. Боломжгүй намайг 0 угааж байгааг хараач босно. Тий. Йоо! Ямар амар мэдэгдэл хийж байна те. Яг ингээ нэг мэдээ гарцсан. 0 угааж байгааг хараад ч босно. Баталгаа 100%. Зя гайхалтай. Иргэн Гамбаярын боов нь 0 орж 0 угааж байгаа охины хараад босчээ. За за окей гайхалтай өөртөө ихтэй хүн байна тийм ээ гайхалтай. Манай Гамбаа бас гайгүй баха те. Ер нь одоо энэ ингэж ярьж байгаа ч гэсэн цаашдаа бас гайгүй босчихгүй л үү те. А хэрвээ үнэхээр яг юм босхгүй байл гард манлаа имлэг гэх. Манай өмнөх спонсорын имлэг бол байгаа шүү гэж. Ер нь гайгүй сте. Босно босно. Аа ёо ашгүй те. Заавал нэг юм имлэг томлого санал болгож ийж боссон босно гэж. За та хоёр маань тэгвэл өөр нэг нэгнээс асуух асуулт байна уу те? Байхгүй бол ер нь шийдвэр гаргах мөч төгссөн байна те. Хангалттай мэдэж чадсан гэж бодож байна. Тий. Аа за баярлалаа. Энэ хоёр маань асуух зүйл бол байхгүй юм тийм ээ. Тэгвэл манай хоёр маань wine одоо байгаа. Манай ивент итгэгч. Уугаад бас асуулт орж ирж магадгүй бах тийм ээ. Амнаас ч ууя. Ануу задлсан авчтай. Sorry. Уучлаарай. Баярлалаа. Вайн нөхтөө уучлах үүдэг залуу шүү дээ. Уучлаарай. Аа тий. Гоё л. Тэд яг найз нь бас баг адилхан инээж чааш. Найз нь биш ээ гинэ. Нилээ хэрүүл жоохон баг шиг байна тийм ээ. Аха. За. Та яг одоо декор дивайныг уух гэж байна. За За бид хоёр маань бол ам ангаагаарай гэж. Та хоёр маань гоё. Йоо ёо. Ямар амир өөртөө ихтэй. Авада кадабра гэж яах тий. Шат цацаа шахах тий. За та хоёр маань гоё зөрөө дуучээ тийм ээ. За та хоёр маань гоё мэдрэмжээрээ тий гоё. Аа зөв. Яа яа яа. Итали нарсны гайхамшиг дамт декорди. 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 За окей гайхалтай. Тэгээ та хоёр маань тэгвэл одоо шийдвэр гаргахад бэлэн үү? Бэлэн бэлэн. Бэлэн. За бэл. За бэл бэл. Ой! Йоо ёо за тавиарай тавиарай тавиарай. Үнэхээр шолоогоо ох юм а тий шууд маа. Ууралцсан шааш. Энийг авс. Ийм өгчөөд авах гэдэг гэдэг яг уумар уу байвал бас барай уугаа сожиж болно л та. Зя. Яг нөө шийдвэрээ гаргачаад яа тийм ээ. За, Тэгэхгүй бол мөө гарт нь айгу олон юм байгаа болохоор хэцүү байх тийм ээ. За. Шийдвэр гаргахад хэрвээ таалагдж байвал хэрэг ургаад иршээ, таалагдахгүй тэрхүү доошоо, тийм ээ. 3 тоолоод хариултыг сонсъё. Та хоёр маань 3 тоолсон дараа хариулт гаргах. Одоо ганцхан асууж. За. Жин нэдэ. Энэ бүхний эцэст яг жин яг айгүй чухал болж орж ирсэн байна тий. За, жин хэд вэ? Сая цагаан сараар нэмсэн байлээ. 83 болсон ба. Хэд байсан? Уг нь бол 78 9 байдаг. Нилээ Лавьсан байна тий энэ цагаас. Айгүй олон айлаар орсон юм шиг байна манай. Тэгсэн, тэгсэн. Тийм байна. 4 кг нэмсэн байна. За. Одоо өшөө асуух асуулт байна уу? Нам монд. За. Болов. Болио. Хараал жатах хилээд нам маань чон чон. Чон чон. За, шийдвэрээ гаргая, тийм ээ. За, 3 тоолоод манай шийдвэрээ гаргах шүү. За. За, бүгд зэрэг тоолъё. 3 2 1. За, окей. За, гайхалтай. За, та хоёр маань одоо нүдний болтоо авч болно. За, энэ хаах вэ? За, баярлалаа тий. Манай хоёр маань ер нь төрсэн сэтгэл одоо жишээл ингээд нүдний болттой байж байгаад харсан чи ямар одоо сүүлжсэнээс хэр өөр байв, тийм ээ? Шаал өөр шүү. Шал өөр. Чи хүлээл тавьдгүү гэд. Харин тий. Буруу байсан. Тэг зөв байсан байна. Тэг хүлээлтээс дээгүүр. Дээгүүр вэ? Залуугийн хувьд ямар сэтгэл? Тий, шал өөр нь өнгөжл. Өнгө өөр л байна та хоёр. Хар цагаан. За, өөр асуух юм байна уу тий? Манай хоёр маань асуухыг хүсэж байгаа асуулт байна уу? Нэг нэгнээсээ. Байхгүй. Манай эмэгтэйд байна уу? За, окей. Тэгвэл шийдвэр гаргах уу? Бэлнэ үү? Царай харсны дараа шийдвэр, тийм ээ? За, манай нүдэн энэ чи, тийм ээ? За, нүдэн чи. Хоёулын нүдэний. Тэгээд Хоёулын анин. За, За, энэ чи. За. За, бүгд хамтаа 3 талаад хариултаа харцгаая. 3 3 2 1. За, окей, гайхалтай. Шийдвэр гарсан байна. Тэгээд манай хоёр хоёулаа нэг нэгнийгээ таалаагүй байна. Тэгээд гайхалтай. Тэгэхээр манай залуу маань, тийм ээ, бас шийдвэрээ өөрчилсөн байна. Тэгээд тэгэхээр энэ удаа манай энэ болцоон дээр эмэгтэйдээ бид нар илүү давуу тал өгөх үүднээс дахиад нэг залуу байгаа. Тэгэхээр манай залуу шууд солигдоод дараагийнхаа залуу гарч ирсэн. Манай эмэгтэй нүдний болтоо зүгчээ, тийм ээ. За, окей, баярлалаа. Манай залуу бас гоё оролцлоо, тийм ээ. За. За. За, сайн байцгаана уу? Намайг Мягмөрчлөн гэдэг. Одоо 22 настай. Цагдаагийн ерөнхий газар ажилладаг. Ээжтэйгээ болцох нь те. Үгүй, цагдаа гэх тийм. Би ч гэсэн цагдаа гэх тийм. Гэтэ би цагдаа ээж. Вау, сонирхолтой тий. Окей. Бас ер нь энэ талаар одоо ингэж ярихад зүгээр гайгүй. Одоо ажил дээр нь дараа нь одоо бичлэг. Ер нь бол одоо энэс ахуулаад ажил мэргэжлийн юм бол оруулах Ярихгүй. болохгүй. Тий. А гэтэ зүгээр ажлын газараа бол хийж болно ш, тийм биз? Аха. Аха. За, За, окей. Сая ерөнхийдөө бол хэлсэн. За, окей. За, дахиж тийшээ нэх орохгүй Орохгүй, баха. за. Манай эмэгтэй л Хувь хүний аюунууд чи бол асуудалгүй шүү дээ, тийм ээ? Тий, тий. За, окей. За. За, манай залуу гоё өөрхөө давуу талыг хэлээж чадах уу? Ер нь бол нэг сонгосон хүндээ дэндүүх сэтгэл гаргадаг. Тэрнээсээ болоо дараа нь айгүй амар шархалдаг гэх юм уу да. Да да да. Тэгээд спорт талдаа гэх юм бол волейбол түлхүү сонирхолтой. Тэгээд дуулж бүжиглэх дуртай. Дуулж бүжиглэх дуртай. Спорт талдаа волейбол илүү. Урлаг спортын, тийм ээ, сонирхолтой хүн байх. За, өөр одоо жишээлбэл манай залуугийн те чөлөө цагаараа өөр юу хийдэг вэ те? Ер нь одоо чамайг бусад залуучуудаас юу илүү ялгаатай болгож байгаа гэж чи боддог вэ? Одоо давуу тал мал чи юу вэ те? Ерөнхийдөө бол дэндүү их сэтгэл гаргадаг, халамжтай тийм л юм уу да. Тэр чин давуу тал. Тийм. Тэгээд дурлаг спорт. Өөртөө дэндүү ихтэй. Тийм тэгээд тий. Тий, ер нь хэдэн X-тэй? 4X-тэй. 4X. Дөрвөлөнд нь маш гоё сайхан сэтгэл гаргаад хаягдсан. Зөв. Яа. Яа. Ямар дуустгүй сэтгэл вэ те тэр чинь. Хоёр дээр уг нь дундармаар юм те. 3 4 дээр бас итгэсэн байж те. Одоо тав дахь нь Яа. бити хаяасай гэж бодож Тэг ер байгаа. нь бол нэг талаас ер нь чи бол хизээч нүүдэлдээ үгүй гэж ерөөсөө хэлж байгаагүй юм байна те. Одоо аль болох л ингээд болгоё Аль бүтээ болох гэж. болгоё бүтээ харилцаа аваарай тгий ингээгээл. Аха. Тэгсэн чинь Тэгэл амар үгүй toxic гэж. гэж. Toxic. Гшаа гээг бол гоё байлаа. Айгуу toxic байсан. Аха. Хамгийн удаанда хэр удаанд үерхэж байсан бэ? Нэг жил Нэг жил. Хамгийн богиндоо 6 сар. жил 6 сар гайхалтай. Тий, түрүүний залууг бодвол бас арай гайгүй удаа үргэлжлэх залуу байна те. Сар биш 6 сар те. Окей, гайхалтай. Ер нь хэдэн X тэгэл? 4. 4 X те. За, тэгээд одоо ер нь өмнөх харилцаа хэзээ дуусгасан бэ те? Яг Жилийн өмнө. жилийн өмнө дууссан. Жилийн өмнө. Та хоёр ч хоёулаа жилийн өмнө дуусгасан. Тийм байна те. За, за. Янз бүрийн юм мэддэггүй үсдэг нэг нэг шахах те. За, манай залуу тэгвэл өөр эмэгтэйгээс асуух асуулт байна уу? Эсвэл манай эмэгтэй ч юм уу залуугаас асуух асуулт байна уу? За би асуучих уу? Аа. Өөрөө ямар хуу эрэгтэй сонирхдаг бэ? Яг чам шиг. Яг ноцхон өсөл байдаг байхгүй юу? Нөгөө ер нь гэхдээ би ингээд ажлын талбар дээр гараад учрна гэж боддیں۔ Би өөрөө сургуулаа төгсөөд 90 цагтаа мэрэгчлэр явах гэж байгаа. Тэгээд өөртөө адилхан мөрцтэй хүнтэй сууна гэж мөрөөддөг. Оо. Вау. Гайхалтай. Гоён нүрэ утгал та. Аа. Гоён нүрэ утгал та. Аа. Юу гэсэн бэ? Ганцхан байсан. А? Гоё нь өөрөө гоё л доо гэдэг юм уу? Гоё нь өөрөө утгал та. Яагаад Аа. утга нь өөрөө гоё л доо биш юм уу? Наадах ч За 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 тэгээ ойлгочихоо. За, за, шахах. Иймэрхүү юм. Нилээ бас нас явсан юм шиг байна. Ингэж ярьдаг болцсон юм шиг байна. Гоё нь өөрөө утгал та гэхээр тарих гацсан шиг. За за гоё юм аа тий. Гоё нь өөрөө утгал та тийм ээ. Тийм манай эмэгтэй бас түрүүн хэлжсэн юм яргаа биетэй залуу дуртай гэд тэ. Яргаа нь өөрөө Тийм байна уу? биелдээ. Чи мэдэрхүү эсвэл яг хажуудлага залууг мэдэрч болно шүү тэ. Яах юм дураараа өрөөд. Оо одоо самаагүй мамаг гэснэ. Яах юм? Аачаа тий. Мөрцтэй хүний мөрөн төрдгүй. Тийм ээ. Тийм манай хоёр өөр асуух юм байна уу? Юуны орд вэ? ихэр. Яна. Үгүй юу За гэсэн үг вэ? арай штэ та тийм муухай мухар сүсгийн юм байж болох шүү. Ихэрс. Тэгэхээр сая ийм асуулт асуусан гэхлээр өргөн нь бол тийм ийм шашин талтай амар Шашин. Юу шашин? Яа. Би нэг мухар сүсэг хэлсэн. Зурхай, зурхай шүү. Яг зөв. Зурхай. Тий. Астролог гэдэг. Тий одоо орно тэ. Үгүй эгүй би тийм юм уншдаггүй. Зүгээр ер нь зөв өөрөө нөгөө нэг олон жилийн дуурсаас үзэхэд дүгнждэг байхгүй юу? Яг ингээд уншдаг. Өөрийнхөө зурхайг л уншаал уншдаг. Гэтэ яагаад ч юм ихрийн ордон бол угаас надад тохирдгүй. Гэтэ чамайг тохирно гээгүй, чамайг тохирохгүй гээгүй л дээ. Тэ болгож бас болно шүү дээ. Зүгээр юу нэмэ орон гарan санагдаад. Гоё нөрөө утгал та тийм ээ. Гоё нөрөө утгал та. Орд нь өөрөө ихрэлтэй тийм ээ. Ихэр нь өөрөө ордолтой тий. За нэг гоё юмтай болсон шүү гэж. За өөр Манай залуугийн дуртай байрлал нь юу юм те? жоохон садист талтай дуртай. Боож моохыг юу гэж боддог те? Нэг боохоо те. боох нь өөрөө Тэр бо- утгалтай гэж. Боож исэн үү, боолгуулж исэн Боож үү? боолгуулж бол үзээгүй. Гэтэ яг Одоо нэг юм тий. Йоо. Дараа нь цагдаагийн газраас те садар самуутай тэмцэх мэмцэх ороод ирвэл дарк шүү. Садар нь Чи арай өөрөө тэндээс тагнуулын хүн биш үстэй. Гайгүй. Гүү, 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 Зүгээр үстэй. За за. Яг үнэндээ бол тэгэл Хувийн ажлын гавтай юу? газрын шаардвал оролцсон юм л да. Хувийн гавтай юу? Аа за за. Байгаа. Садар нь өөрөө утгалтай тийм ээ. Намаг гоё. Гав нь өөрөө хувийнх л та тий бас. За, окей. Нууц нь өөрөө ажиллал та гэх тийм ээ. За одоо энийг байли. Тий, За одоо яг тий, тий. хоёр маань болцъё те. За, тэр гавыг яг яагаад асуусан бэ те? Үгүй ээ, зүгээр л гавлуулж үзээгүй. Тэгэл орой орондоо орол тэдний тэдгэр хуулиар шийтгээд гэл. Яа. Миний зүр сэтгэлийг хулгайлсан хулгайч. Аа. Хүүхдтэйгээ зөв бүс харцсан гэж чамаа гавлж юм. Йоо, за за. Та хоёр маань тэгээд ер нь бас ингээд нэг нэг ижил чиглэлийн бас юу сонирхолтой хүмүүс юм байна гэж бас бодож байна те. Нас ч зүрсэнгүү те. Тий, нас ойролцоо бас те ер нь бас ойлгоодох шиг нэг нэг би бол тэгж бодож байна. Тэгээд манай хоёр маань тэгвэл яг манай залуугийн хувьд те ийм болцоо ивэл яг ямар болцоо гэж боддог вэ? Эрүүлжүүлэхэд. Ямар болцоо гоё вэ те? Дурсамж бүтээсэн болцоо байвал тэгэл болоо шүү дээ. Тэр нь тэгээ яг ямар болцсон юм? Yes, ашгүй те, баярлалаа. Тэр нь үү? Эхний ээлжинд л угаасаа анхны болцоо гэдэг утгаараа би авч явна л да. Тийм үед тэгээд эхлээд төлөвлөгөө гаргаад одоохондоо ингээ матч болчих юм бол өнөөдөртөө гараад ерөнхийдөө бол ярилцаад нэг намуухан газар орж сууж мурж хагаад илүү сайн мэдсэний дараа дараагийн анхны болцоон дээр чамайг юун дуртай гэдэг ч мэдж байгаа л болцоонуудад төлөвлөж гаргана л да. Гайхалтай. Хуулиар ер нь тэгж явдаг юм аа. Болцооны тухай хууль те. Бас санаачлагтай байна тийм ээ. Болцоог нь төлөвлөж сайн гаргаж ирнэ. Тэгээд дэндүү их халамжтай болохоор бас гайгүй байлгүй дээ тий. Тэр тал дээр бол зөв үү? Тэгээ одоо жишээл чи ингээм амар халамжтай гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр яг юу вэ? Хамгийн гоё юм романтик халамжтай үйлдэл чиг юу байсан юм бэ тий? Ер нь юу хийдэг вэ чи? Тэгэл жижигхэн ч гэсэн юмнуудыг нь тэгэл анзаараад явсан дэх шин. Ам нэг охинтой гадуур болцож явж байгаад гутлынх нь үдээс нь тайларсан байж хат доошхоос өвдөд өдөж өгчээсэн байд юм. Тэгээд 10 жилдээ уурч байхад нэг охин бас би ингээ бэлэгнээс хасагдчихлаа мас хасчихлаа гэдэг над руу уйлаад тэгтэн он гарахын өмнөх 11 өнгөрч байхад гэрээсээ гараад явчихсан. Уурч байгаа хүндээ сэтгэл гаргана уу гэхээс биш хамаа намгүй хүн амьд сэтгэл гаргаад байвал тэгэл замбал болж дуусна шүү дээ. Аа. Зөв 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 шүү. Ямар цод цод хийсэн хүүхдээ хөөрхөн хүү бай. Амжихгүй байгаа штэ гэд нөх хөөгчих тийм ээ. Нөө нэг ийм нэг үг байгаа тийш нөө эмэгтэй хүнийг бүр амар хайрлаадах юм бол уйдаад явцдаг гэд. Энэ Тэрийг юу гэж боддог вэ? Энэ бод энэ дэр чи ямар байр суурьтай бодолтой байдаг вэ? Заримдаа бас жоохон токсик байх хэрэгтэй юу те? Токсик харилцаа хэрэггүй шүү дээ. Тийм шүү Миний дээ. бодлоор л тэр эмэгтэй хүн цэцэг хоёрыг услаадаг тусам л дэлбэлээд идэв шүү дээ. Treat me like white tea. Don't get me dirty. Love, love, love on me. За за ямар гоё юм бэ те. Нойз өхөн дээр очиж нэг ус асгаа шүү. За окей. Арай өөр юмар услаа. За аа манай тий одоо та хоёр маань нэг нэгнээс асуух асуулт байна уу тий? Манай залуус бишэл сүүл гарч ирсэн учраас бас асуухыг хүсэж байгаа юм бас байж магадгүй гэж би бодоод байна тий. Асуух асуулт байна уу эмэгтэйгээсээ? Чөлөө цагаараа яг юу идэг вэ? Зураг дардаг, зураг эдэлдэг. Тэгээд ер нь тэгэл өөрийгөө хөгжүүлэх гээд үзээд дээдгийн. Тэг арай бардгүй. Тэг ер нь чөлөө цагтаа байхыг хүсдэггүй. Ер нь бол завгүй байх амар дуртай. Чөлөө цагаараа ер нь ингээд би ер нь амар экстраверт хүн баггүй юу? Олон дундаа яг одоо ингээд харахаар ингээд Олонтойгоо. Тий, олонтойгоо хүн. Тэгээд цаагаараа ганцаараа гэртээ ярингуутлаа амар их юм боддог. Өөрийгөө жоохон цэнэг авах гэдэг. Тэр ер нь бол ингээд эндээс нь харахад амар нахаалны харагдаад байгаа юм шиг хэрнээсээ ер нь бол яг тулаад юм хариул үгүй. Шал өөр хүн байдаг. Ингээд уус телевизийн уус танаа Дотор шоуны хүүхдээ зорил. алдаагүй охин гэдэг байна Тийм, те. ер нь бол тийм. Худлаа өөрийгөө магтсан болчих واخ л та ер нь бол тиймэрхүү. Бус дотоодыг бодвол давуу тал нь миний арга явыг болох надад ойлголцохтой маш амархан. Тийм. Окей. Чин одоо чи уралдсан байвал яавал юур гард юм бэ? Уурч гардыг тий. Би илүү ярилцдаг хүн дуртай. Намайг ууралцсан байх үед чимээгүй байдаг хүн дуртай. Би нөгөө нэг хүн амар дүрсгээс ууртай гэхдээ амар цөөхөн тэрнэ. Хурааж хурааж нэг гардаг байхгүй. Тэгээ тэр хүн ингээд чимээгүй байжгаад яг намайг тайвширсан үед би сайн ингэсэн байхгүй юу гэд ирвэл амар сайн ойлголцож чаддаг. Намайг ууртай үед ингээд зүр сөрөөд ингээд байвал хэзээ ч амжилт олохгүй. За манай залуу ер нь хэр ярилцдаг вэ те? Тэр тал дээр. Ер нь л ярилцах дуртай. Тийм тийм асуудал гарлаа гэхэд ярилцчих л ойлгоно гэж бод. Ойлголцоо цаашаа явна гэж боддог. Тийм. Тэгээ ерөнхийдөө бол миний ажил мэргэжлийг ер нь бол айгүй ойлгодгүй. Цаг наргүй байдаг болохоор. Ааха. Охтууд. Охтууд ойлгодгүй тий. Охтууд ч гэж ер нь охин гэж хэлчих. Заавал нэг олон охтууд ойлгох. Тий, яг өмнөх X-үүд нь бас тийм байсан байж магадгүй шүү дээ. Тий. Гэтэ ер нь хотод ажил ажил бол ер нь амар сайн ойлгоно. Өөрөө бас тэр мэргэжлийг сонгох гэж байгаа. Тий. Цалин цагаан дээр цагаан зовлтгүй угаасаа хоёлаа болгоно. Вау, гайхалтай, гайхалтай. За, манай залуу ер нь хэр хувцас ивхдэг вэ, те? Хэр хоол Хэр яргаа вэ, те? Хэр боодог вэ, те? Тэр талтай, те? За ерөнхийдөө бол хувцсноор ивхнэ гэдгээр наадах чинь хар багаас агуулаа бие даацсан. Ахтайгаа хоёулах нь өссөн аав ээж тэр хөдөө ажилладаг байсан болохоор тэгээд Тэтэл дээр санаа зовлтгүй, те? Гэр орон цэвэрлэх, хоолунд хийх, тогтоо тухтай байлгах тиймэрхүү юм дээр санаа зовох юм бол байхгүй. Окей, гайхалтай. Ер нь л цэвэрчтэл та. За, манай залуу өөрийгөө 10-аас үнэлүүл яг хэд гэж бодож. Ерөнхийдөө одоо бүх дотоод болон гадаад, те? Одоо гадаад үзмж болон дотоод хувь хүн, те? Яг чи яг 10-аас хэд юм? Чи яг 10-аас хэд гэж бодож. Дотор гадна хэмжээ хамаагүй, те? Чи өөрийнхөө одоо төгс үйлдвэрийг нэг 10 гэж бодцсон байлаа гэхэд одоо жишээл чи Тэрнээсээ хэдэд явж байгаа ч гэдэг юм уу, те? За би өөрийгөө дүгнэх юм бол 8 гэж дүгнэнэ. Аа. Яг тэгвэл төгс хүн гэж байдгүй. Байдаг бол би 10 болчмоор л байна. Гайхалтай. За, окей, 10-аас 8 тийм ээ? Гайхалтай. Аа, манай эмэгтэй өөрийгөө хэд гэж бодож байна, те? Яг адилхан 10-аас 8. Гэхдээ ер нь бол төгс болох гээд өөрийгөө одоо хүртэл шинчилж байгаа, хичээж байгаа. Ер нь өдөр болго өөртөө апдейт хийх гэж хичээдэг. За за, та хоёр маань тэгвэл ер нь бол хангалттай гэж үзэж байна уу? Шийдвэр гаргахад хангалттай юу те? Сайн мэдээ. Надаас асуух юм байхгүй юу? Бараг байхгүй юм байна дөө. Бараг байхгүй. Чиний үерхэлт red flag гэж боддог юм юу вэ те? Манай эмэгтэй гэв. Ойлголцож чаддгүй, ярилцаж чаддгүй, дуугай, дүүлгэнсэн би төвтэй хүмүүс red flag гэж би боддог хувьдаа. Тэгээ ингээд залхуураад нөгөө хүний гарыг хараад идэг. Тийм эрэгтэй хүмүүсийг үзээ яддаг. Гэтэ яг үндэ амар олон байдаг шүү. За. За тэгвэл манай хоёр маань бэлэн гэж бодож байгаа юм байна. Вайных. Тийм. За, окей, нэг wine зөрчий тийм ээ. За. Залуугийн wine. Бити огцон хөдлөөрэй зүгээр л аярхан бариад аваарай. За. Сайн байна. За. Хоёр маань ой ой зүрий. Зөрөөд уучи тийм ээ. За. Сэргээч. Чамаас үрж би гарлаа. Цагаан орхиод гарсан цасаар шууралаарсан чиний цэцэг юм. За бас хөөх эвтэйхэн уучиж чинь тийм ээ манай хоёр маань. Хөрөх газар ходоод. За. Окей, тэгвэл шийдвэр гаргахад бэлэн үү? Манай залуу бэлэн үү? Бэлээ. Манай тэрвэрлэж үзэх үү эхлээд. За, хоёр маань уршаа босчээ тийм ээ. За мэдээч. За, одоо шууд 100 гарталт чи шүү за. За. Чи миний охин, чи миний бүх юм. Чи үгүй бол хаваар хутан намайг охин. Яаж хэлбэл ойлгох. Өдөө нэг өдөө өргөе, нэг өдөө өргөе. Вау. Ганцхан хосон, ганцхан чамайг илгэж хөл дээрээ зогсно. Чамайг дахиж явуулж чадахгүй. Аа. Би нэгийг алдсан, одоо хоёр дахь алдмааргүй байна. Үгүй. Аа, хой хой. За. За, окей, гайхалтай тийм ээ. Манай эми залууд ямар сэтгэл төрөв те? Ингээд гоё тэрврээд үзсэн чинь те. Угаасаа харж чадаагүй юм чинь өнөр нь л үнэхээр их таалагдлаа. Тэгээд тэрврээд үзэхэд би хайдран л дайжгүй юм. Дайжгүй гэдэг таарай за. Чи дараа нь харин дайжгүй хүүхэд байна гэд хэлүүлчих үе тийм ээ. За. Гайгүй бах уу. За. За, манай эмэгтэй гэвд. Яг миний таалагддаг бие байна. Оо. Яргаа те. Тийм нэг өндөрдөө те. Тийм, төрийн утас гой цохор бие байна. Мөрц гой цохор мөртэй. Зэ. Окей. Одоо шууд төсөө түр гаргах уу? Залуугийн body count хэд юм бэ? 5. Ямар гоё билийн юм бэ? 5. Ингээд өчигдөр орой тоолж үдсэн байдаг шээс ингээд бичээд халиунаа. Тэрийг уртсан байна шүү дээ. За за гайхалтай. Зүгээр л асуумар санагдсан юм уу? За тэгвэл хоёр хариу гаргахад бэлэн. Шийдвэр Манай гаргахад эмэгтэй бэлэн үү? Манай эмэгтэйд нэг л юм асуулт дутагдаад байгаа юм шиг те. Хариулмаар байгаад байдаг уулан те яг юм сэтгэлийн гүнд те. За, төв шийдвэрээ гаргая. Хэрвээ таалагдчихвал эрх ургаад иршээ, таалагдахгүй бол эрх ургаад доошоо. За бүгд хамтаа тоолоод хариултаа гаргацгаая. 3 2 1. За okay. Та хоёр маань нүдний боолтоо авч болно. За манай нүдний боолтоо авч болно шүү. За. Чамд байгаагүй намайг хайрлаач гээд Ер нь болцсон оо. Би амар ингэсэн хажиж харцсан. Би бараг лай болцсон байж байсан. Яса. Таньдаг хүн биш үстэй. А? Таньдаг хүн байна уу? Оу. За манай төрөлд анх удаага ийм тохиолдол гарч байна. За нэрийг хэлээд бол таниагүй. Таниагүй. Нэрийг мигмэр сүрэн гэж хэлээг үстэй. Мигмэр чулуун шүү дээ. А нэмэр чулуун тий. За үгүй яах таньдаг хүмүүс байж болно шүү. Мэдгүй шүү нэрээ энэ хоорондоо энэ таньдаг хүмүүс байна мэн учирна гэж бол мэдгүй. Эксийг оруулаагүй нь ямаа тийм ээ. Тий. Чи юу яриад байгаа юм шүү ор. Хамаатан ороод ирсэн ч байж магадгүй. Бид нар бол тэрийг сайн мэдгүй ямар угийн бичгийг харалтай биш тийм. Айгуу гоё бие байна. Тийм яаж таньдаг вэ? Тэр нь бас хувцас зохихоор биетэй юм байна. 10 жилдээ нэг анги байсан. Ваа! What? Тэгээд хизээч таарддаг байсан. Би бол хувьдаа энэ хүнийг амар гэж боддог байсан. Гэтэ ганцхан жил найз нэг анги сурсан. Тий. Тэгээд би цагдаа болсон гэж юу сонсч ирсэн. Гэтэ танд юу энэ хүнийг байна гэж буусангүй л тий. Вау. Тэгээд гой залуу олжээ. Оо! Зөө гайхалтай. Чи ч 90 цент хүрээ. Би ч имийн цент хүрээд тийм ээ. Хоёр ч бүр С болцсон юм шиг тий. С л бол С болцсон байж тий. За 2 С нэг нэгнээсээ асуух юм байна уу? Гоё. Хөө ангийн багш тэр сая цагаан сараар очсон. Оо очиод хин хин ирсэн гэ тий. Хин ч төр нөө хэр чин хин ч төрсөн байл ч гэж. Нэг юм ангийн яриа болоо шах тий. Гэтэ чи өмнө энэ инээдийг сонсож байгаагүй 10 жил байхдаа. Нэг энэ бол амар гоцгоод инээд байгаа байхгүй тий. Тэгээ уул санамаар 10 жилээс хойш инээ дээр гарч ирсэн тий. Инээ дээр гарч ирсэн. Хаа байсан дунд ангид байсан тэгээд нэг анги 10 дугаар анги. 10 дугаар анги. 10. Тэгээ ганцхан жил болсон би чинь бусдтайгаа нийлэн ийшээ тийш ингэ явждаг гэсэн л. Аа сайн мэдэхгүйсэн. Чам нэг их төр анги дээр инээж байгаагаа сонсож байгаагүй. Тийм ээ. Чи яагаад инээдгүйсэн юм бэ? Би тэр инээдийг амар хүсдэг байсан шүү дээ. Би чамааг олсондоо маш их баяртай байна. Зя өөр асуух юм байна уу те нэгнээсээ яг ингээд сарыг нь хараа таньдаг хүн байсан чи бас асуух асуулт гарч ирж магадгүй те. Төвшөө. Өмнө яхад хайртай шүү. Өмнө байхад нөгөө бас одоо жил хүнтэй үерхжсэн байж магадгүй шүү дээ. 10 жилд үерх биш ээ. 10 жил байхдаа өөр хүнтэй үерхдэг байсан байж магадгүй те. Тэгэхээр тэр үед бол нэг бас нэг нэг хараагүй юм байна. Тэгэхээр хоёр маань тэр үед үерхжсэн гэсэн үг манай эмэгтэй 10 жил үерхжсэн юм байна тий. Okay, тэр үед боломж олдоогүй бас байсан байна. Дараа нь бас зам ингээд те бас ингээд зам ингээд бас таарсан байна те. Тэгэхээр за ярьсан шийдвэр гаргахад бэлэн үү? Бэлэн үү? Манай хоёр. Бэлэн үү? Бэлээ. Амар юм нэг юм юм хамдрагч. Бэлэн үү? Бэлэн. За та хоёр маа тэгвэл нүдэн ан чи. Нүдэн ан. Гоё юм биш улам бүр нэг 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 мэддэг хүмүүс. Яг гоо шийдвэртээ үнж байгаарэ те зүгээр өөр хүн ингэж бодно тэгэж бодно гэхгүйгээр гоё үнж байгаарэ. Зүгээр л яг гоё те. Яг өөрийнхөө дотоод хүнийг те зүрхээ дагараа те. За 3 тоолоод бүгдээрээ хариултыг харцгаая. 3 2 1. За нүдэн. Ха. За хаа ми нөгөө хүн боддог буруутчлаа л та. Ангийнхаа залуу. Ангийнхаа залууг муухай юмд оруулаад яах вэ гэж бодсон яах вэ. Угсаа хідэж майшлахгүй л боломжгүй. Яа. Би хитрхи гоёдно. Яа. Тэ сүултээ юу болоод байна те энэ. За за гэтээ үгүй яах вэ тэгэл. За тэгвэл ингээ одоо үзэгчдээс манай хоёрын аль нэг дээр гарч ирэх юм байна уу? Шүүрж авах боломжтой тийм ээ. За. Охины шүүрж болно, залуугийн шүүрж болно тий манай нэг охин охины шүүрийг гэсэн шээ. Тий, матч болоогүй юм чинь тийм ээ. За, гарч ирэх хүмүүс байна уу? 3 тоолоод байвал гараа өргөө шуу гараа тэрээ тийм ээ. Шууд гараа өргөөл гараад ирж болно шүү. За. 3 2 1. За байхгүй юу? Okay, за ойлголоо. За гайхалтай орц тэгвэл оролцсон хоёртой маш их баярлалаа. Үнэхээр маш баярлалаа. Санаанд бас сонирхолтой болголоо тий. Тий. Ангийнх нь хүүхэд таардаг бас Монгол бас жижиг юм аа тийм ээ. Гайхалтай. За Дараа нь баярлалаа. явсан төгссөн сургуулийн асууж иж бас яах юм бэ те. Тийм Өө ээ. тий өө байж арай манай эмэгтэй эмэгтэй байж байж арай. арай. Манай эмэгтэй байж арай. Цэцгийн өгье тийм ээ. Зя. Уул нь матч болсон бод матч болсон залуу нөхөх хэрэгтэй байсан тий. Тэгээд Даанч танаа ангийн хүүхд дарчлаа гэж. зя окей эмэгтэйтэй тэгээд энэ нэг вайнтай бэлгэлж тийм ээ. Арт бэлгийн вайн байгаа юм да. Тэрийг бас өгчих, Гаргаад тийм ээ. өгчих, тий. Зя. Тэгвэл спонсорууд уурлаа шүү гэж. Зя За окей. гоё маш гоё оролцсон эмэгтэй те манай Би чи урагшаа гарч ирээ зогсчих юм уу? Зя. Декорд тэгээд вайныг бэлгэлж байна. Тэгээд бас тий гоё байгаарай. Тэгээд бас энэхүү сарнайны хамт бэлгэлж байна. Тэгээд баярын минь хүргэе тийм ээ. Баян гоё ингэж инээж яваарай тийм ээ. Тэгээд чамд Гайхалтай. дэргэлсэн баярлаа. Маш гоё оролцлоо баярлалаа. Баяраа сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Зя окей гайхалтай. За яа яа юу болчихоо гэж. 10 жилийн ангийн хүүхдүүд тийм ээ. Бас нэг нэгнийгаа сүулдэ хөрх юм бодсон юм шиг За байна.